эмэтрэно бит айрийн хайртай Darkenbay-ийн сонсогчдоо бид 2.7 сая хүний 100 сая сабскрайбертэй болсон. Тэгээд бүх сабскрайбер болон нотификейшны он болгосон та нартай баярлалаа гэж хэлээ. Тэгээд бүур хамгийн анхны блог хийсэн подкастаас эхлээд одоо хүртэл сонсож байгаа та нартай баярлалаа гэж хэлээ. Тэгээд цаашдаа ч гэсэн би та нартай үргэлж хамтарап тэгээд эхлэхин хаан өмнө би нөгөө хилдэг өгнүүдэд хилэх чинь хэрвээ шинээр сонсч байгаа хүмүүс байх юм бол dark мэйгээд 7 хоног болгоны 4 өдөр бол хан гардаг үнэн бодит болсын явлын талаар ярьдаг сувгаа тэгээд бүтөрөйл ярьдаг намайг гэрлээн манай нөгөөтгийг ман төлхөнө гэдэг. Өөрөөр тэгээд 7 7 хоногоор ээлжлээд ярьдیں۔ За тэгээд Өнөөдрийн гондогари хамгийн төгсгэлт нь би нэг хөөхөн чичгэн түүх билдсэн байгаа. Яг хөөхөн гэхүү эсвэл жоохон гонхтай гэхүү та нар тэгээд юу гэж бодож байгаа хэлээрэ. Та зөв хэрэг ярьж эхлэв. Jack Boone нь 1978 оны 5 дугаар сарын 15-нд Калифорниагийн Bakersfield төрсэн. Дээрээ нэг ахтай. За Jack Lowry II Америк ор аялахыг маш их хүсдэг байсан болохоор аяллаа нэг том машин аваад хідэнсороор Америк ор зөндөө аялаад бацаад baker's hall аттаа ирсэн. Аав Jack нэг газрын тасны компанд ажилд орсон боловч шинэ ажилдаа маш дурггүй байсан болохоор өдөржингүн шүнжин уудаг, тэгээд ухаараа агсарж, агсанга гэрийнхэндээ гарах болсон. Тэгээд нилэн байжгаад ажлааса гинт нэг өдөр уур нүрээд гарч За тэр үед ээж Loreн хоёр хүүхдээ усго, тажиу гарч жижиг сажиг их ажлыг хийж эхэлсэн. Тэгээ заримдаа бүр хаалгүй хаасан хонж ихэлсэн. Тэхээр нь Lori Edge ингээд нөхрөөсөө Jack-аас чи одоо гараад ямар ч хамаагүй ажиллалч хийгээч ээ гэж гуйснаар Jack Next Chief Cloud Permanente ажлыг олоод тэрийг л Lori-гоос эхэндээ нуужисэн ч Lori сүлдэнд мэдэд өөр ажил олох гэжэл Jack эхэндээ зүвшээхгүй байж байгаа сүлдтэй зүвшөөрөөд Вашингтонд нэг ажил олоод энэ дөрөв Вашингтон мужуу нөөсөн. За Энуйд Сак 7 настай байсан. Тэгээд шин өтрөв нөөж очоод эхлээд гайгүй сайхан байсан ч гэсэн, Жак буцаад архаа өөж эхлээд өдөржингөө ажиллаад, оройж юм бар хэсэж явсаар хагаад, ерөөсөө гэр орондоо үзгддэг болч д. Хүүхэд мөөхөт тэгээд цагийн өнгрөөнгөж бүр яraits чирэггүй. За тэгэхэр нь Эйж Лорин ерөн Жакас салхаа шидэд 1990 он нөхрөөсөө салаад Калифорниагийн Санта Мария гэдэг өтрөв нөөж очтдаг. Сак Энуйд шин нотруу нүүгээ, шин сургуульд орсон дөнгөж өсөр наснд хурсан болохоор жоох инчим хий дүү дээрээс нээр хүнд металл өгч сонсдог ангийнхан хөгтөлдтэй ерөөсө таардаггүй сонирхол нীলдэггүй гэх юм одоо босод хөгтөлд ингээл хип хоп, пап ма бүгжин сонсож байхад сак хүндэлбэрийн металл өгч сонсдог байсан болохоор нэг таардаггүйсэн тэрний дээр зөвхөн тэр хөгжмөс өсөлөө сак өөрөө 2 м 10 см өндөртэй тэгээд 53 арц мөрөнгөтлөн устдаг байсан болохоор ангиханда жоохон гатурхагдах гэдэг байсан. За тэгээд ичимхий жоохон өвдөгө занга дээрэс нь өөрийнхөө өндрөө нуухын тулд хөвчөлтөй байха хичээж анги хамгийн айлааг гэж хүртэл ангихан ярах болсон. За тэгээд 12 дугаар ангид ороод энэ Америкын сургалт prom гэд болтон шүү дээ. Нэг пари бүтгэж шигэн болตก. Тэгээ тэрэн дээр Prom King гэд хамгийн од охин, од бандигийн сонгоตก, сонгогдлоо гэх юм уу. За тэрэнд нь Zack нэр төвшд Prom King болохыг маш их хүсэжсэн. Тэгээд өste энийг л авчих юм бол багаараа гээ миний амьдралын зорилго бүтлээ гэж бодожсэн гэсэн. Харамсалтай навч чадаагүйгээсээ болоод маш их сэтгэл санаагаар унаа, сургаала хүртэл хайчдаг. За би тэгээд энд ч 10 жилээ төгсөөгүй ерөөсө үтем Prom interview үзэг болохоор хэр амир тим сүүтэй юм бэдэг үггээр нь бол мэдгүй юм. Тэгэл дандаа киноноос л хаарч исэн кинон дээр харахад амарлаг л юм харагтаад байдаг. Тэгэхдээ кино жихэн өндөр л бол хоёр шал өөр юм. За тэгээ ээж нь хүүхдээ сургуулаа хайсныг нь мэдээд нүлэн ууруулад байж эдл сак дээрэс нь аав руугаас ятал руу явууж амьдрала гэхтэн ээж нь бол нүлэн дургуутсан ч гэсэн одоо хүүхдээ зогсооч чадх болохоор явуулсан. Сакийн аав нь аав гэхээсээ илүү найз шиг нүдэд Тэг юуроос яриадуд нь санаа зовно гэсэн юм байхгүй анхааралч тавьдаггүйсэн хэрвээ тэгэд Сак эжтэй ултсан мөлийг нь айгуулж сургалтад буцаад явхдээ сургалтад сур энтергээд хэлэх байсан болохоор тэргийг нь мэдээд аарууга хариуцлагаас цогтаад отсон жив магадгүй. За эж нь ааваасан салснаас хойш Сак автогаар ерэн жилдээ 1 2 луда уулцсан. За ингэж аав нь Сак гээд ингэ гэнтэйг хүрээд ирсэн чинь баярлалаа. Хойлн Америкаар аяланга эн тэнгийн бааранд орж парэдэж станараа нэг сайхан шоу удаж явё гэж төлөөлхөө гаргаад энэ хоёр Флорида, Жоржгаар яваа сүүлд нь Нью Орлеанст ирдэг. Сак нэлээд удаан аа өдр болгон автагаа парэдэ шоу удаж Ууч явчгаад сүултээ тэрнээсэ залхаад буцаа сургуультаа сурхаа шийдээд Нью Орлеанс яглах сургуульд ороод удаачгүй бэйжсэн чинь аав нь чи өрөөсөө надтай цог амдрмаг байгаа юм шүү гэж хэлээд хүүгээ гав ганцаараа ингэн 17 их настай штэ орход хучин гэрлэг өгөн үгээ явцдаг. Сайгтэйгээ ганцаараа үлдээ сургуультаа хийсэх суржгаад удалгүй сургуулаасаа гараад нэг бааранд баримнер ажилт орсон. Тэгэд энэ үед 18 настайсан Сак 28 настай Лана шүү пак гэдэг нэг сэп бүжгэлдэг эмэгтэйтэй ажил дээрээ танилцдаг. За энэ Лана нь Далласд амьдардаг. Тэгэд Нью Орлын сатад аялч овч байгаадаа Сактай танилцсан. Тэгэд энэ хоёр танилцаа шууд л бибидээ сайн болсон гэж хэлж болно. За сак ланад чедал срууга нүүхэ болоод энд надтай ультчээштэй гэдээ хэлсэн чинь лана ч гэсэн төвшөөрөөд энэ хоёр цугта 20 өмнөөсөр болсны дараа лана жирсэн болчтой. Тэгээ лана хилэгтэй болохороо сакын 18 настай гэдэг нь юу гэсэн мэдээг үу тэгээ баарын танилцсан болохоор 21-с дээш настай байх гэж бодоод яваад байсан. Тэгсэн чинь 18-ын настай байсныг нь жирзим болсныхаа дараа мэдсэн. Тэжинг үсэн болчоо Закас чи ингээд аа болоход энд дүү жоохон хүүхдээрэ байнаа би болохоро энэ хүүхдээ төрүүлгэрэ төрүүлнэ аа чи энэ хүүхдийн амьдралд байна уу байхгүй юу оролцох уу оролцох уу тэрийгөө өөрөө шийдгээ хэлсэн чинь зак болохоор өөдөөс нь оо юу гэжтэй бич гэсэн адилхан хариуцлагатай ахстаа чамайг хайж явахгүй хажууч энэ байлгүй явах гэж хэлэт ланаж гэсэн удалгүй төрч энэ хоёр жаксэн гэдэг нэртэй хүүтээ болсон Тэгээд энэ үедээ Сак илүү цагаар ажиллаад энэ гуравныг байр тооресэлж амдраад уудлахгүй Саклана 2 гэрлэж гэрлснээс дараа дахин нэг охинтой уулзлий гэдэг нэр өгсөн. За энэ хоёр дахин нэг хөхөлтэй болсон болохоор мэдээж зартал маш ихэр ихсэн. Тэгээд Сак баранда бартендра хийгээд өдөр болгон ажилла, илүү цагаар ажиллаж юу чөөс цалин хангалтгүй байсан болохоор энэ хоёр ярилцаж агаад Сак Америк зэрэгт элсэж орохор болоод ордук. Тэгээд энэ үед 2000 гован байсан, Сак 20 настай байсан. Тэгээ зэрэкт ороод игчэл болсны дараа буюу 2001 онд Америкийн нөгөө 2 өндөр байшин нураасан хэрэг гарсан шээ. Тэгээ тэрнээс болоод Сак Ирак руу дайлтгаар тамилгдчиходсон. За тэгээ тэнцээ очоод бол Сакын хэлснэр бол маш их хүнд хүнд хэцүү хэцүү зүйлийг харж исэн. Тэгээ нэг жишээ н гэх юм бол Сак Иракт очоод нэг жоохон хөөтэ танилцаад, найзлаад тэр хүүд ингэдэг англ хэлэн тэр зааж өгөөд нилийн тотн болцсон байсныг нь иракийн тал мөдөөд жоохон хүүг алчтдаг. За тэр ньд олсаг өөрөө өөрийгөө буруутгаад нилийн шаналсан. За гих митийн иймэр хүү хизүү хизүү зүйл маш ихээр харсан болохоор PTSD гээд сэтгцийн эмгийн туссан. PTSD гэдэг дай баалдаанд явчаад гэртэ ирснийхаа дараа цэргүүдийн ихэнх нь тусдаг сэтгцийн эмгэг байдаг. За тэр нь post traumatic stress disorder гэдэг хүнд одоо нэг чамата зүй тохиолдсны дараа хүн стрессэнд юм уу сэтпресент ордог, уурлах, уцаарлах, гуниглах, архинд орох гих мэт иж шинж тэмдгүүд гарч ирдэг эмгэг. За за гэрте буцаж ирэхдээ бол 26 настай болцсон байсан. Тэгээ буцаад ингийн амьдралтаа орох гээд нэг бааранд барманаар ажилд ороод хичээсэн боловч аа даанд ороод зөндөө амир амир юм уутцсан хүнчийн юуроос ингийн амьдралтаа буцаж орч өхгөө байсны дээр лана энэ хоёр байнгын хээрлдэж Эхэлсэн. Тэгээд ингээд нэлээд удаан хэрэлтэж, өдр олгон маргантай байсны эцэс салхаар шийдэд Зак гэрээсээ нүүж гараад хэсэг хугацааны дараа дахин өөр нэг шинэ ажилд ороод ажлынхаа Ади Хол гэдэг нэг юм хтэтэй танилцсан. За Зак Адиг анхаараа шууд дуралсан. А харин Ади болохоор нөх сонирхохгүй. За тэгэхэр нь Зак араас нь гүсэроогаад Ади Закыг гайг учмөө гэж харж эхэлээд энэ хоёр бол үерхэж эхэлсэн. АД-и Нарт Каролина мужаас нүүж ирсэн. Тэгээд урлаг уран сайханд маш их дуртай, эмгэгтэй. За АД баг насандаа харамсалтай нөхөний хүchirхэлд орчихсон. Тэгээд тэрнээсээ болоод депресс нь үү үү ордог байсан. А бас биполяр дис ордер гэдэг Монголоор хоёр тулт сэтгэгцэн эмгэг гэдэг өвчнөтэй. За Аадэгийн урд дурсны найз залуучууд энэ дандаа муухай сэтгэл санааны хөндөр хээл үзүүлдэг эсвэл бием ахвадын хөндөр хээл үзүүлдэг хүмүүстэй өөрчлөгчсөн болохоор шинээр амьдрал эхлэгээд New Orleans мөрөнд нүүж ирээд байж ээснэн тэр. За найзууд нь Аадэг дөрсөлж хэлэхтэй үгүй үгүй гинт гинт тесэрдэг бөмбөг шиг гинт хурц зан ааш маш их гаргадаг. Тэгээ зан ааш нь их хуурамтхаа гэж дөрсөлжжилсэн. Тэгээ биполяр өвчнөөсөө болоод темирхүү зан гарах нь маш их байдаг. Тэгээд ялангуяа уучхара их ширүүн дөгшөн болч дэрэснэрхиг бол маш ихээр хэргэлдэг байсан. Энэ хоёр хоёла маш их уудаг, өдөр болгон параиддаг. Дэрэснэр харт тайг хэр хэргэлдэг. Тэгээд энэ хоёр танилцаад 3-4 сар болсны дараа Катвина гэдэг нэртэй шуурга Нью Орлеансд болоод нийт 1838 хүн насварж 145 тэрбум долларын эд хөрөнгө устсан тийм амар шуурга болсон тэгээд ийм амар хуйсаллах шуурх болно гэд мэдээгээр ярахад лана а заки ихнер залгаад одоо амар шуурх болох гээд байна а чи ингээд хүрэ дэрэ бүхсх юм бол най зохноч гэсэн аваад хүрээд хэрэггүй да тэгээд хэдүүлээ шуургнаас цухтаад хорогдох байр лу явя гэсэн чинь заки юусоо зөвшөөрөхгүй чиштэ ади тавлтгэр шийтсэн тэгээд лана болохоро хүүхдүүдийнх наавт нь ямар нэг юм тохиолдчихвэйгээд санаа зовоол зак ади хоёрыг цухтаа өрөгдөх байрлуу яв гэсэн баг а тиймээ азар сакади 2 катрина шуурганаас холуур өнгөрч чадсан тэгээд амьдэрдэг байр нь явуулаа нэг жижигэн жижигэн байшингууд дээтэжтэй яг тийм байрны амьдэрдэг гэсэн болохоор энэ хоёр хэд хэдэн хөшөөтэйгээ нэлж чагаад өдөр болхон уугаад паридад одоо шуурганаас амьд гарснаа тэмдэглсэн гэх юм уу одоо тэгжсэн за тэгээд энэ үед бүх эстраан баар дэлгүүр бүх юм хаагдцсан Загшлахан тоог интернет юуч байхгүйсэн. Дэ Тэгээ тийм үед энэ хоёр халттай байсан бар нудлуу хулгагаар ороод бүх архиг нь хулгаалаад нөгөө хүмүүстэйгэ нийлж ууж исэн. За энэ үед Экслана Загек бүр хөгтөдийн хаавийнгээд өгцөн байх гэж удаад санаа зовоод яаж хөгтөдтэй хилнэ гээд хүртэл бодожсэн. Тэгээс айччихсэн өөрөө өөрөө хүүхдүүдийнхаа эйжрэн залхаад өөрөөгөө зүгээр байна гэдэг хэлээд хүүхдүүд нь зүгээр өнөөгүй юу гэдээ яагаад ч асуугаагүй юмэдггүй. За ингээд бэжсэн чинь аа Сак АД 2-ын Нью Орлеанд болсон шуурганаас амьд гаргагчдын хаан хатан гэсэн гарчигтай нийтлэл бүр гарцсан байсан. Тэгээд ойр авихаан хуршуд бас хотын төвөөс шуурганаас нуухтгэж ирсэн хүмүүст одоо шуурга биднэрийг дайрч өнгөрөхгүй байхаа хэдүүлээ хүчтэй байсан шүү өдр мэдэргээ жоох урам зориг өгсөн юм уу яасымэдхгүй тэрнээс нь болоод мдэгээр гарсан юм шиг байгаа за ингээд шуурх болоод өнгрөөд төр ухцаагаар орнох гэж ирсэн хүмүүс нь ингээд бүгдээрээ бацаа нэг нэгээрээ гэрлүгэ явнаа та да. тэгсэн чинь энэ хоёр бит энэ яваалтаа эндээ ингээд хэдүүлээ цог амдрээл та үлдээл та гээл гуугаад байсан за тэгсэн чинь хүмүүс бол сонсохгүй бүгдээрээ гэр гштээ бацаага тарьсан боджан за шоуроны дараагаар маш их байр гэр орон сүрсэн болохоор Америкийн зэргийнхэн Нью Орлеанс хотод ирж аврах ажиллагаа, мөн цэвэрлэг ажиллагаа хийсэн. Тэгэд энэ үед зundо арми машин ирсэн. Тэргэгийн зааг хараад таанд балтжсэн сананд ороод нөгөө ПТСТ-тэй нь хөтлөөд сэтгэл санааны гүн хямралд орч эхэлсэн. Тэгэд юу нь энэсээ болсноу? Яасан? Юурал энэ хоёрын харь таймиг хэрэглэх нь бас арих бахн нэлээх эхсэн. За ингээд бүх юм энгийн болох тийшээгээ хандаад интернет болон тог интернет ихсэн буцаж ирсэн. За тэгэхээр н sack x ихнэр ланаруугаа залгаа, төхөлтүүдтэй хармаараа уулзмаар наа гэсэн чинь лана ч одоо ухсан анд нь мэдгэхдэггүй байж ирсэна. Гэнт гарч ярээ шууд төхөлтүүдтэй уулзна гэж байхгүй штэ. Эхлээд надтай уулзаа гэж хэлээд уулзаа. А тэгсэн чинь зааг ингээд би одоо нас ихсүүлээд хүүхдүүдтэйгээ уулзмаар байна аа. Баянгийн холбоотой байвар байна гэсэн чинь лаана. За тэгэх юм бол би аадатай чинь танилцъя. Ямар хүн бэ дээ? Манай хоёр хүүхд ингээд танад очиж танаа чиний найз зөвхөнтэй байна гэх юм бол ямар хүн бэ дээ? Би танилцъя. Ямар хүний гэр төххүүдөө уултаж байгааг мэдэх хэрэгтэй гэж хэлээд энэ гур уулзаад би битэгээ хоёр эмэгтэй бол танилцсан. За эхиндэ бүх юм зүгээр хүүхдүүд нь сагаайд эхэрийн гisht хаах фитнессэд очдог байсан. За айдж ихсээн эхэндээ хүүхдүүдийн хайдаж болохдоо маш их баяртай байсан ч гэсэн. Загтай юуруусо тарахгүй дээрээс нь лана хийгээ хүүхдүүдийг авчирхаа шийддэг байсан болохоор тэрэнд нь юуралсна уу яасан. Ер нь л энэ хоёрын дунд маш их эрвэл гарч сүулдэ тэрэн зөдөноор дуустдаг болсон. Тэгвэл ихэнхдээ айдыг ол закийг хүүхэртлэн зоддог цогтөг болсон. За тэгэнгүүт Сак гэрээс өрөөсө гараад бар руу явч т. Тэг бас Аидыг яг тэр үедээ араар нь бол тавьж эхэлсэн. Тэгээ Сак болохоор байсекшүүл юм бэлээ. Тэр нь хоёр хүсəndээ татагддаг гэсэн. За тэгээд нэг өөрө хөрөл болсныхаа дараа гарч явжгааад Сак нэг эргэтээтээ Аидыг хуураад Аидыг тэрэгэнд мдэд өөрийг нь хуурсанд нь биш бүр эрхтэй хүнтэй яолтлаа унтчлаа гэдэгт нь маш их уурлаад хэл хэлхүүгээр харааж аваад дараа нь сайкийн утсыг нь аваад контакт төрөх бүх хүмүүс рүү залхаад, "Зайк доох туссан" гэд хэлцдэг. За тэрнээс болоод энэ хоёр бол хэсэг хугацааны туршид салсан. Тэгээд АД сайкас дахин өшөө аммар санагтаад сайкроныг өдөр залгаад, "Хойлоо буцаж нийлээ" гэсэн чинь сайк ч гэсэн тэгээ гэж хэлээд нийлээд бэжэд л АД за ингээд хойлоо нীলж байгаа юм чинь шинэ байр төрөөслээ гэж хэлээд энэ хоёр нэг шинэ төрөөс энэ байр хайж авчгаад байра олоод техникийн хоёр сарын өртөлтчлэг хэрэгтэй болохоор н саак хэрийг төлөөд энэ хоёр байрндаа яг орчихийсэн чинь АД но цараса байрныхаа эзэнлүү залхаад битээр хойлоо нүүж орохгүй би ганцаараа нүүж орно гэд байрныхаа гэрээнээсээ сахийн нэрэг асуулцдаг заангэл захын хооронд ингээд юу ч мэдэхгүй байранда нүүж орх гэсэн чи ерөөсөө орултгүй тэгээд АД өөрөө мөнгө авахгүй болохоор заака ихний 2 сарынхаан байрны мөнгийг төлүүлчэд буцаагаад салчдаг. За тэрэн мэтэн заак бол маш их өөрн хүрээд хүчээр АД-ийн амьд хэсэг гэрлөө н ороод энэ хоёр өдөржөн херелтэд заак шүнийх нэг цагт АД-ыг баямлаад алчдаг. 2006 оны 8 дугаар сарын 5-ны шүнийх нэг цагийн үед херелтж явахдаа бомбилж алсан. За дараа нь некрофилия гэд айдаг алсныхаа дараа айдатай цогцтой секс хийчэд хажууд нь нунтаад өглөө босоод юу чолоого юм шиг ажилтаа явчаад оройн буцаж айдын байсан байранд бол сак ирсэн. За оройн нэрчээд айдын цогцыг нуух хэрэгтэй байна гэж өөрөө бодоод цогцыг найлын өрөө рүү чирж оруулаад хөрөөгөр болон хутгаар нэг нэг хэсгээр нь мөчлөөд за тэгээд махийн яснаас нь салгах хэвштом байна гэж бодоод яаж салгах вэ гэж бодожогод хамгийн хурдан салгах арга бол чанах юм байна гэд айдагийн толгойн салгаад үсийг нь тариад хоолны савны толгойг нь хийгээд плетти хийсээд за дараа нь гар хөлийг нь өөрний хоолны савнд хийгээд хажууд нь тавиад за энэний дараа том юм шарддаг таван дотор гуй шилбинг нь хийгээд 100 дотор хийж одоо тавсаа за энэ дараа их биеийн хэсгийг нь хар уудам дотор хийгээд хөргөвчөнд хийсэн. За ингээд нийт 3-4 өдрийн АД-ийн цогцсыг нуухад бол зарцуулсан. За энэ үед бол закийн хөшүүр, сайкингтээ юу хийж байгааг өрөөсөө мдэагүй, гадэрлаачгүйсэн. За ингээд найзууд нь АД-ийг хайц ингээд асуусан юм чинь Сайк хэлэхдээ болохоор өө буцаа нь орт галланаар угаа явцсан шүү гэж хэлсэн чинь найзууд нь ч гэсэн итгэсэн. Яагаад тэгэхээр ади угаасаа л ингээл гинти юм хийдэг байсан болохоор аа ингээл өнгөрсөн. Аа харин сайкийн цог ажилт хүмүүсэн сайк ол уртныхаас илүү их шоудаад, парадаад, харт тамхийг л маш ихээр хэрглэжсэн гэж хэлсэн. Тэг ингээд хэрэг гарснаас 2-7 өдрийн дараа 3-р сарын 17-нд сайк нь Нью Орлеанс-ийн цочид бутли 7 давхраас усарч Ама оролсон. За цагтандэр цоцод буудлын доор ирж хэрийн газрыг шалгахад сайкас болны чичгэн пластик буудлын дотор захаа бичсэн байсныг нь олсон. За захаанд болохоор миний ингэж хүсэжсэн нь анх л биш. Би хүн алсан үрийг өөрөө хөө амьараа төлж яана. Хэрвээ та нар 826-гийн North Ramparts гудамж руу цагтаа явуулах юм бол та нар миний найз зохион болох ID-гийн мөчлсөн цогцыг шарах шүүгэнэс, плитэгнэс Мөн хөрөгчнөөс олох болно. Бас миний найз охно алсан гэдгийг гэрчлэх миний гарын үсгээр баримттай болно гэд бичсэн байсан. Аа мөн пластик ууд надад гэрээн тэлхүүрэг хийсэн байсан. За цагтандар цахааг уншаад хамгийн түрүүнд хэрэг гарсан байранд очиж үзэхэд байр маш хөөтөн байснаас үүдэл АТ-ийн цогцсыг өнхөрөхгүй гэж маш хөөтөн хөрөгч хөөтөн болтлоо эсэг асаасан байх гэж таамагласан. Аа бас ханандэр шарах шүүгээрөө хартаа гэд бичсэн. А тэрнийхэн доор шарх шүгэрүүгээ заасан сум а бас би түнэд хайртай байсан гэж бичсэн. Тэрнийхэн хажууд би үнэн бүтлгүй юм а гэх өгнүүдэйг бичсэн. За тэгээд зуухны хаалхан дээр бас хар өнгийн бодгар бити хаг гэд бичсэн байсан. Тэрийг ин цагатаар онгойлгоод утсан чинь аатигийн цогцог бол олсон. За цагатаар хүний мах иддэг алуурчин байна гэд бодожсэн чинь сакийг задлан шинжилээд цүү өгн шалгасан чинь идэгүү гэж гарч ирсэн. Тэгээ гэрээс дахин нэг цахиа олцсонд B ID-г 8 дугаар сарын 5-ны шүний нэг цагт алсан. Би маш таймнаар ID-г баймулж алсан. ID маш хурдан өгсөн. Би жил хагас үэрхсэн өөрийнхөө хайртай эмхтээгээ баймулж алсанда ерөөсөйг юмшиж харамсаагүй нь намайг өөрөө үр өөрөөсөө -үр айхад хөргсөн учраас би ажлаасаа гарч өөртөө 1500 долларыг өргчээд дараа нь өгөөгөө алсан гэж бичсэн. Тэгээд энэ хоёрын амдарч ийсэн байшин нь Voodoo Temple гэдэг Африкийн нэг шашин байдгийн шүү дээ. Африкийн боо гэх юм уу? Аа, жишээ нь ингэдэг Voodoo doll гэдгээр хөөхтэйгээр ямар нэгэн хүнийг хамгаална, эсвэл ямар нэгэн хүнийг хараадаг нэг тиймэрхүү зан уул бас байдаг. Тэгээд тэгээд тийм сүмийн хоёр давхцарт нь энэ хоёрын байр байдаг гэсэн мэлээ. Тэгээд зарим хүмүүс хэлэхдээ зэг зүв зүгээр байсан хүн айгуул л муу сонсноо дээр өрөгө үтрдүүлээд тим амшигтай хэрэг үйлцсэн байх гэж ярьдсан байлээ. Аа тэгээ бас тэр аллаг гарсан байрны эргэн тойронд нь хүмүүс хүний дууалаа санасагдсан, хэн нэгэн өөрийн ширч байгаа юм шиг мэдрэгддэг гих мэтэр сүнс арсан гэж ярьдаг. Тэгээд энэ сүм нь 2016 онд гал гарч сүм өөр тишэ нүүсэн ч гэсэн байшин бол одоо байжлаагад аллаг гарсан байр болон сүмд одоо жиулчтад нийгдснээр одоолт хүмүүс очиж үз тэгээ нөгөө АДгийн цогц золтсон шарах шүнгэ одоолт байранд нь байдэм билээ. За тэгвэл хамгийн лоочтой тайлбарлах гэх юм бол заих ингэдэ дайнд яваад буцаж ирэхдээ бүр шал өөр хүн шиг болцсон. Тэгээд зүгээр хаалгаа ингэж чанга хаахтад хүртэл бөмбөг дэлбэрчихвүү яач үгүй юу гэж ай сандардаг байсан болохоор хүмүүс болон бол, босад сэтгэл судлаачид PTSD гэсээ болоод а айдаг алсан байх гэж үүцтэй юм бэлээ. Яа тэгээ бас айдаг бол ер нь маш их токсик юм хтэй байсан. Аа тийм болохоор sæk нэг өдөр бүрт ихсгээ байга айдаг алтсан ч гэж магадгүй гэж хүмүүс ярьт юм бэлээ. Тэгтээ тэ, хүн бол те токсик байлагээд хүн алхах бол мэдээж буруу. За тэгээ танараас юу гэж бодож ийн хэлээрэ. Тэг миний энэ хэрэг дээр болсон бүх мэдээлэл нэг имер хүн байна. За миний хувьд энэ African Terwudog-ийн шашны таалаар бол юу ч мэдэхгүй. Google-с ингээд тайл тайгаад утсан чинь өвөт этийн хасан сүнстэй хайрцдаг гэх юм уу? Аа тийм байлээ. Би бас Google-аа нэг юм олсон. Тэр нь юу гэхээр Флоридад зөндөө шуурэг, Балтиман л та. За тийм болохоор амьддаг хүмүүс нэгнийд хамаг хоол хүн сарх ПВ аваад шуургын парэ гэж их хийдэг гэж яах. Тэгээ шуурэг болоход бол интернет тог бүх юм тасарчдаг болохоор ингээд өөр хийх юм байхгүй хүшүүдтэйгээр нийлээд айгүй их параадаг, шооддаг гэсэн. Тэгээд хэрвээ та нар сайкади хоёр яагаад амьд гарагсдын хаан хатан болчо, юу болчо, юм сони юм болчо гэдээ ойлгохгүй байх юм бол энэ хоёр зүгээр хідэн шуурганаас цухтасан хүмүүстэй нийлээд бид нарт одоо хоолond авчирч өгөөд арх марх авчирч өгөөд цухта нийлж шооджгааад тэр группийн одоо хаан хатан болж өргөмжлөгдсөн гэх юм уу? Тйм бэлээ. За тэгээд та нар бас энэ хэргийн талаар юу гэж бодчих юм хэлээрэй а мене үед болохоор тэр бас дайнд явж ирснийхаа дараа л сак бол бор шал өрхөн болсон юм шиг санагцсан. Тэгээд уг нь бол дайнд яхаасаа өмнө нь бол хоёр хүүхэдтэй хамгийн сайн амн сайн нөхөр байсан гэж ярьдсан бэлээ. Тэгээд дайнд яваад ирснийхаа дараа бор шал өрхөн шиг болцсон гэсэн. За тэгээд нэг ихэл түүхийг ярахад Дашра манжи гэдэг нэг энтхэг эрэгтэй 1934 онд төрсэн. За энтэгийн Хоотэн, гэдэг, би хар хотын гэлэр гэдэг тосхон төрсэн би яг одоо энэ нэрнүүд энэ зөв хэлж яаггүйгэл мэдгүй байсан. За том болоод нүрсний өөр хаад ажиллажгаад боцош төрсэн тасган доо ирээд дэвэ гэдэг их нэртэй болсон ч харамсалтай нэхэр нь маш өндөр хаттай уулнаас унаад нас орсон. За зарим хүний ярснаар бол их нэр нь манжид өдрийнх нь хоолыг нь аваач өгч явах та өндөр уулнаас алтраад маш гонт гэмсэн ч хамгийн ойрхон юмлыг 90 км-ийн зайтай байсан болохоор энж дээр очиж чадлагүй нас орсон гэж ярьtamилээ. Тэгтээ ямар ч л байсан энэ том хаттай уулнаас болж зөндөө хүн юмлэг рүү тойроо замаар явдаг. Тэгээ тиймлээс хурдан тусламж авч чадахгүй байсан болохоор эхнэрээ нас барснаас нь хош тэр том хаттай уулын дундор зам гаргана гэж Манжи ал шийдсэн. За тэгээд тэр үед хүмүүс чамд одоо ямар ч хэрэгсэл байхгүй, юу ч байхгүй мэт чи одоо яаж зам гаргах гээд энийгээ доголж исэн ч гэсэн Манжи нэг алах бас нэг газар сэндээлэгдэг нэг жижигхэн төмрөөр бүхэл бүтэн 22 жилийн туршид ухасаар байгаад уулын дундуур зам гаргаж чадсан. За Манжи нийт 110 метрийн урттай зам ухаж 7.7 метрийн гүн доошогоо ухаад 9.1 метрийн өргөн замыг өөрийн гараар ол ухаж гаргаж чадсан. За тэгээд эмнэлэг рүү 55 км явж хүрдэг замыг 15 км болтол нь багсгаж олч чадсан. За тэгээд ихэндээ тосгоныхнээ өөньөөсөд чадахгүй гэж боолж исэн ч гэсэн сүултээ ингээд хийж чадчих заяг ин хараад хуршууд нь нийлж агаад багцэрэгсэл авч өгөөд өдрийн хоол энтер авч өгч тусалж исэн. Тэгээд Манжи 2007 онд цөсний хоёр тавтраар насорч, насорсныхаа дараа замыг дахин шинжилж барьсан бэлээ. Насорсныхаа дараа төрөөс ингээд Манжи зөриулаад оршуулгын хийж өгсөн бэлээ. Тэгээд бас захианы марк гэдэг шүү дээ. Өөрийнх нь зургаттай маркийг гаргасан бэлээ. Тэгээд бас зүндөө энтхэгийн кино, м кино, аа цуврал бэ дэм бэлээ. Энэ өвөггийн талаар Тэгэхээр их нартэ зориулж ийм гоё юм хийсэн гэхээр бүр зөвхөн нэг алх нэг жижиг гээхэд газар ухтаг нэг тэмрээр хийсэн гэж доор би бүр төсөөлөхгүй байгаа байхгүй юу. 22 жилийн тушш чи тэ. Амар хагас тэхэр эрэхтэн болохоор тэгэл хий гэсэн бал хийдэг л байгаа байхгүй юу. Хайртай эмэгтэйийнхэн төлөө. За тэгээд эндүүрээд энэ 7 оногийнхон дугаарыг дуусгая. Дараа 7 оногийнхон дөлгөнөгийнхон дугаараар уулзтлаа түр баяштаа.